За. Сайн байцгаана уу та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргье. Тариалан сумын онцгой гомс болон шүүх штабын ил 11-р хуралдааны зохион байгуулсан үүнтэй холбоотойгоор засаг даргын А-р тариалан захирамж гарсан нөхцөл байдлын мэдээ та бүхэндээ танилцуулж байна. 2021 оны 4 сарын 6-ны өдөр Тариалан суманд 3 эрэг тохиолдол батлагдсны та бүхэн маань мэдж байгаа. Энэ 3 эрэг маань аймгийн нэгдсэн эмнэлгийн халдвартын таслагт эмчлүүлж байна. Нэг иргэний биеийн байдал хүн боловч биеийн байдал тогтож байгаа мэдээтэй 2 хүний биеийн байдал хөнгөн зэрэгтэй аймгийн нэгдсэн эмнэлэгт эмчлэгдэж байна. За 2021 оны 4 сарын 11-ний өдрийн байдлаар гэрийн тусгаарлалтанд байгаа 6 дахь хоногийн шинжилгээнд 5 хүний төвчлэн онцлогыг хийсэн сөрөг гарсан өнөөдрөөр за аймгийн нэгдсэн эмнэлгийн лабораторид ойрын хахлын 7 хүн эмчилгээний 1-р багийн 3 эрүүл мэндийн ажилтны шинжилгээ PCR-ын шинжилгээг аймгийн нэгдсэн эмнэлэгт 13 цагт хөргүүлсэн. Энэ хариу бол өнөө оройтой гарсан хариу та бүхэндээ тухай бүрэн мэдээлэх болно. За Тариалан суманд болохоор ойрын хавьлын 12, Улаанбаатар хотоос ирсэн 9 хүн, Сэлэнгэ аймгаас ирсэн 4, Орхон аймгаас ирсэн 4, нийт ингээд 29 хүн гэрийн тусгаарлалт ажиглалтанд байна. За ерөнхий боловсролын сургуулийн дотор байранд 50 хүүхэд батлах хичээлд орж байсан. Энээс эрүүл мэндийн төв үүсгэх хангалтыг зохион байгуулад өнөөдөр 40 хүүхдийг 4 багийн засаг даргатай хамтран эцэг эхний хүлээлгэн өгөх ажлыг зохион байгуулж байна. За үүнээс 12 дугаар ангийн 10 хүүхэд үлдсэн батлах хичээл сургууль ортой холбоотойгоор энэ хүүхдүүдийг дотор байранд хадвар хамгааллын дэглэмийг баримтлан анги удирдсан багш, давтгах багш нар энэхүү сургалтын үйл ажиллагааг үргэлжлүүлэхээр болсон. За 2021 оны 4 сарын 10-нд аймгийн засаг даргын А-р 200 тоод захирамж гарсан. Энэ захирамжийн 1-р заалт нь болохоор коронавирус халдварын голомт шинээр илэрсэн алаг эрдэнэ Тариалан сумдын 2021 оны 4 сарын 10-06 цагаас 2021 оны 4 сарын 25-06 цаг хүртэл бүх нийтийн бэлэн байдал буюу улаан түвшинд шилжүүлсэн тогтоол гарсантай холбоотойгоор манай сум 24-ний 25-ны хүртэл хөл хориогоо сунгах ийм тогтоол гарсан. За бид энэ бол шинжлэх ухааны үндэслэлтэйгээр холбож тайлбарлах ёстой. Яагаад бус сумтай адилхан байхгүй байгаамаа гэсэн ихэнх асуулт ирээд байна. Энийн тайлбар бол халдварт өвчин учраас коронавирус маань халдварт өвчин учраас нууц хугацаа гэдэг үедээ холбогдож энэ хөл хорионы хугацааг тогтоож байгаамаа. Энэ хугацаа маань 1-ээс 14 хоног учраас бид нар тайвшрах болоогүй. Энэ яагаад тэгэхээр бид нар давтан шинжилгээ 6 дахь хоногийн шинжилгээнээс сөрөг гарч байгаа нь бол биднэрт бол таатай мэдээ халдварын голомтыг хөнөх барих бүрэн боломжтой гэж дохио боловч за уулаас аймаг бус сумдад бол 14 дахь хоног дээр илрээд байгаа учраас бид нэр тайвшрах болоогүй шүү авд иргэдээ. За иймтэй холбоотойгоор дахин энэ 14 хоногийг аймгийн сэдвийн захирамжаар сунгасан. За дараагийн асуудал бол та бүхэн яригдж байгаа энэ дэлгүүр хошооны асуудал яагаад ингэж байгаа юм бэ гэж асуусан. Нээх боломжгүй. Дэлгүүр нээгээд ирэхэд яг гэхдээ иргэд маань бүгдээрээ нэг дор бөөнөр цуглардаг. Бие биенийхээ барьж тавьсан юмыг дамжуулж үздэг. Иннээс сэргийлээд хүргэлт ерөөсөө дэлгүүрээс танаа гэрт хүргэж байгаа асуудал бол иргэн таныг халдвараас хамгаалах, хайтлаг болохгүй байх үүднээс шийдвэрлсэн асуудал. За хоёрд нь болохоор бас нэлээд асуудал яригдсан энэ халуун усны асуудал. Энэ өөрөө эрүүл ахуйн халдвар хамгааллын дэглэмээр баримтлаад явхад энэ боломжтой зүйл. Яагаад тэгэхээр бид нар гараа аваа гэдэг зүйлдээ тарих ёстой. Мэдээж 30 секунд гараа аваагаад халдвараас сэргийлэх боломжтой учраас бид нар ганц бүх иргэд маань гэрийн тусгаарлалтанд ороогүй. Төрийн үйлчлэгийг үзүүлж байгаа нь 248 албан хаагч байна. Эдгээр маань 24-48 цагийн албаа дуусгаад гэртээ орохоос өмнө халуун усны үйлчлэгээ халуун усанд очиод орох. За энэ болохоор засгийн газрын 40 татвар тогтоолдоор байгаа учраас энэ шийдвэрийг гаргасан. За 3 дахь асуудал яригдаад байгаа энэ банкны үйлчлэгээ. Банк гэдэг маань өөрөө 40 татвар тогтоолдоор засгийн газрын 40 татвар тогтоолдоор цахим болон интернет банк гэсэн үйлчлэгийг хийгдэж байгаа учраас энэ заалтын дагуу орогдсон. За тэгээ иргэд та бүхэн минь яг энэ ковидын халдвартай үед бол банкны зээлийн асуудал хүү алдан тооцохгүй байхыг хоёр банк маань мэдээлсэн байгаа. За ингээд та бүхнийг сумын онцгой комиссаас гаргаж байгаа шуурхай штабаас гаргаж байгаа мэдээллийг хүндэтгэн үзэж учир шалтгаантай гэсэн шийдвэрийг бодолцож за энэ дүрмийг дагаж ажиллаарай гэж хүсэх байна. За мөн дахиад нэмж хэлэхэд энэ шуурхай штаб, сумын шуурхай штаб, сумын онцгой комиссад өгж байгаа ард иргэдэд баярлалаа. Та бүхний энэ өгсөн хандив туслын тусламжаар энэ 6 барилгын чанарын пост хоол
хүчний асуудлыг зохион байгуулж байгаа. Та өгсөн бүхэндээ баярлалаа. За дараагийн мэдээллийг бол 5 газрын дарга Баасан Бат мэдээлэл хийнэ. За тариаланчуудаа энэ өдрийн мэндийг өргөн дэвшүүлье. За үүдсэн нөхцөл байдалтай холбогдуулан сумын онцгой хомс 4 сарын 10-ны өдөр хоригдсан. За мөн одоо аймгийн засаг даргын 2021 оны А гараа 200 дугаар захирамж гарч одоо алаг эрдэнэ сум за тариалан сум 2-ыг бол улаан төвшин шилжүүлж за 4 сарын 10-ны өдрийн 06 цагаас 2021 оны 4 сарын 25-ны өдрийн 06 цаг хүртэл гамшигаас хамгаалах бүх нийтийн бэлэн байдлын улаан төвшөнд одоо манай 2 сумыг одоо шилжүүлсэн байгаа. За үүнтэй холбогдуулаад одоо сумын засаг даргын 2021 оны 4 сарын 10-ны өдрийн А дараа 59 дугаар захирамж гарч одоо үйл ажиллагааг одоо явж байгаа. За сумаас орох гарах хөдөлгөөнийг одоо хязгаарласан. За хүндэтгэх үүсгэх шалтгаан эрүүл мэнд, буйны ажил, хүнс тэжээл энэ эмнэлгийн хэрэгсэл шатхуун, өвс тэжээл авах хэрэгтийг одоо сумын онцгой комиссийн зөвшөөрлөөр нэвтрүүлж одоо хяналт тавьж ажиллахыг одоо шуурхай ажиллагааны дарга Баасан Бат тагдагийн засгийн дарга Алтан зураг нартад мөн дээр нь одоо багийн засгийн дарга нарт одоо үүрэг болгосон байгаа. За арх согтуурлах хувьдаа худалдан борлуулах түүгээр үйлчлэх хугацааг бол дээрх хугацаад бас мөн адил одоо 4 сарын 25-ны хүртэл одоо хугацаанд хариулсан байгаа. За ерөнхий боловсролын сургууль хүүхдийн цэцэрлэгийн үйл ажиллагааг одоо 2021 оны 4 сарын 25-ны өдөр хугацаанд одоо цахимаар зохион байгуулж ажиллахыг одоо ерөнхий боловсролын сургуулийн захирал, барчлуун захирал, за цэцэрлэгийн эрхлэгч Ишиг Жаргал нар мөн үүрэг болгосон. За 12 дугаар ангийн сурагчид бол сургуулийн орчинд бол танхимаар хичээлэх эсэлтийн ерөнхий шаардлаганд мэтгэж байгаа учраас энэ улсууд хүүхдүүдийг бол одоо танхимаар хичээлээр болж байгаа. За хүнс болон авч цэцэрлэгийн дэлгүүрүүдийн үйл ажиллагааг одоо мөн одоо бас 4 сарын 20-ны хүртэл бол хугацаанд бол хүргэлтийн үйлчлэгээр ерөнхийд одоо үйлчлэгээ үзүүлэх хариулсан. За энэ ажиллагааг одоо бас үүрэг болгоод ажиллаж байна. За халдвар хамгааллын эрсдэл бүхий орчин нөхцөлийг одоо халдваргүйжүүлэх ажлыг одоо зохион байгуулж одоо сумын хэмжээнд зохион байгуулж ажиллахаар үйл болсон. За мөн одоо эрүүл мэндийн төвийн даргад энэ ажлыг зохион байгуулахыг үүрэг болгосон. За бүх нийтийн бэлэн байдлын зэрэг улаан төвшөнд шилжсэнтэй холбогдуулан одоо бас засгийн газрын 2021 оны 9 дугаар тогтоолын доо иргэдэд цахим банк автомат одоо тооцооны машины үйлчлэгийг урьдчилан хугацаанд хүргэж иргэдийг одоо мэдээлэлээр хангаж одоо шуурхай ажиллахыг хаан банк, төрийн банк, бус санхүүгийн байгууллагын дарга эрхлэгч нарт үүрэг болгосон байгаа. За хаврын тариалтын ажлыг одоо технологийн хугацаанд үйлдвэрлэлд зохион байгуулах, засвар үйлчлэгийг үр бордоод тээвэрлэх ажлууд одоо халдвар хамгааллын дэглэмийг одоо сайтар баримтаж ажиллуулахыг газар тариалангийн эзэд бид үүрэг болгосон. За дээр нь бол энэ бол сумын онцгой комиссийн зөвшөөрлөөр одоо ажиллахаар болж байгаа. Энийг одоо бас иргэдтэй гэлээ. За сумын хэмжээнд бас малчтаас одоо ноолор авах ажлааг бол хариулсан байсан. За энэ захирамжин дээр бол сумын хэмжээнд ноолор үлдэх ажлыг одоо мөн одоо 12-ны өдрөөс үргэлжлүүлж зөвхөн одоо сум тойрсон хяналтын постууд дээр одоо ноолорын үйл ажиллагааг одоо зохион байгуулахыг түүхийн эдийн инженерт одоо үүрэг болгосон. За байгаа. За нийтийн ахуй үйлчлэгээний төрийн өмчид одоо хавцад компани халуун усны үйлчилгээ, хог тээвэрлэх үйл ажиллагааг одоо хэвийн горимд нь одоо 12-ны өглөөнөөс эхлээд одоо манай хог тээврийн үйлчилгээ хэвийн явагдана. За дээр нь бол халуун усны үйлчилгээ одоо ингэж хэвийн утгаар болж байгаа. За мөн сумынхаа одоо энэ захимжтай холбоотой орсонтой холбогдуулан сумынхаа иргэдэд одоо бас халдвар хамгааллаа дарамтаж одоо аймаг сумынхаа онцгой комиссийн шийдвэрийг одоо биелүүлж байгаад одоо сумын онцгой комисс шуурхай стовын одоо зүгээс одоо баярсан талархнаа илэрхийлээ. Бид нар одоо бас сая сумын онцгой комиссийн дарга эзэнтэй ажил одоо бид тариаланчуудын өнөө маргааш та мөн одоо энэ хугацаанд бол халдвар хамгааллынхаа дэглэмийг одоо сайтар баримтлаараа за ийш тийшээ одоо ямар нэгэн одоо онцгой сумын онцгой комиссийн зөвшөөрлгүйгээр одоо явах энэ асуудал бол зогсож байгаа гэдгийг бол манай ахан одоо онцгой анхаарах. За мөн одоо Улаанбаатар хот руу явж байгаа хүн одоо сая улсын онцгой комиссийн 91-р тогтоол гэж засгийн газрын 91-р тогтоол гэж гарсан байгаа. За энэтэй холбогдуулаад бол одоо 4 сарын 25 хүртэл бол манай Улаанбаатар Монгол улсын хэмжээнд бүх нийтийн бэлэн байдал одоо шийдсэнтэй холбогдуулан хүнс тээврийн үйл ажиллагаа, буйны ажил энэ чиглэлээр л одоо хөдөлгөөн хийхээс одоо босод чиглэлд одоо хөдөлгөөн хийхгүй байгааг бол манай иргэд бол онцгой анхаарах
За аймагт одоо бас мөн адил одоо буйны ажил, хүнс, тээвэр ийм л юмар одоо зорчиж байгаа. Дээр нь бол малын тэжээл ийм юугаар зорчиж байгаа. За буйны ажилд одоо орж байгаа улсууд бол улсын онцгой комиссийн дээр 91-р тогтоолоор бол зөвхөн 30 хүртэлх үнэтэй одоо буйны ажлыг зохион байгуулахар шийдвэр гарсан байсан. Энийг бас манай иргэд бол нэлээд сайн онцгой анхаарч буйны ажил гарсан тохиолдолд одоо яаж бас салбар хамгааллын дэглэмээ баримтах уу гэдгийг бол анхаарах хэрэгтэй гэж зөвлөж байна. Ингээд тариаланчудаа хүн баярлалт талснаа илэрхийлье. Сумын онцгой аймаг сумынхаа онцгой комиссийн шийдвэрийг даган биелүүлж байгаад баярлалаа. За та бүхэнд штабын нарийн бичгээр төр утгаар эргэлт чаналт энэ тухай мэдээлэл өгнө. За сумын онцгой комисс сумын шуурхай штабын шийдвэрийн дагуу сумын шуурхай штабын бүрэлдэхүүнүүд ажиллаж байна. За өнөөдрийн байдлаар сумын төвийг тойрсон 6 пост ажиллаж байгаа. За 6 постод засаг даргын явгын газар болон төсвийн байгууллагын албан хаагчид ажиллаж байна. Нэг ээлжиндээ 12 албан хаагч ажиллаж байна. За мөн энэ дээр бас сумын иргэдийн төлөөлөгчдийн хурлын одоо 7 иргэдийн төлөөлөгчд бас өөрсдийнхөө санаачлагаар одоо гарч энэ эргүүлийн ажилд оролцож бидний ажилд бас тусдын болж байгааг бас талархаж байна. За сумын төв тойрсон ус гадна энэ сумын төвийн шарга март алтай хэмээлтийн чиглэл, за мандал, за бадрах шивэлт, бомбот, самт, за хонхрын 1-ээс 16, хонхрын 17-аас 25, алтан хэмээлт гэсэн юм одоо 7 чиглэл бас сумын ерөнхий боловсролын сургууль, за цэцэрлэгийн багш нар гээд ингээд одоо 28 албан хаагч өглөөний 9 цагаас 14 цаг, за 15 цагаас 21 цаг хүртэл одоо эргүүлийн ажлыг бас давхар гүйцэтгэж байна. За гэрийн хяналтанд байгаа иргэдэд хяналт тавих зорилгоор сумын эрүүл мэндийн төв 44 дугаар анги, дээрээс нь засаг даргын хамгийн газрын албан хаагчдаас нийлээд нэг ээлжиндээ 5 албан хаагч одоо гарч ажиллаж байна, хяналт тавьж байна. За энд одоо өнөөдрийн байдлаар Улаанбаатар хот Сэлэнгээс 18 хүн байна. Мөрөнгөөс 3 хүн одоо гэрийн хяналтанд одоо гаднаас ирээд хяналтанд байж байна. За хяналтанд байгаа улсуудаас давааны арвагаас 3 иргэн байна. Давааны арваг дээр байна. За сумын төвд 15 иргэн одоо энэ гэрийн хяналтанд байна. За эднийг бол одоо бид бас давхар одоо гэрийн хяналтанд байгаа постээс гадна энэ хөдөлгөөн тэргүүлүүдэд одоо өглөөгөөс орой хүртэл одоо давхар хяналт тавин ажиллаж байна. За ингээд сумын шуурхай штабаас зохион байгуулж байгаа энэ эргүүл хяналтын ажил гарч байгаа манай төрийн албан хаагчдын тавьсан шаардлагыг одоо хүлээж авч за одоо зөрчил дутагдал гаргахгүй энэ сумын онцгой комисс шуурхай штабаас гарсан шийдвэрийг одоо иргэд хэрэгжүүлж ажиллахаар одоо иргэд тав үдээс бас уриалж байна. За энэ ойрын хугацаанд бидний тавьж байгаа энэ эргүүл хяналт за энэ сум тойрсон тойргийн энэ хяналтан дээр бол ямар нэгэн зөрчил дутагдал гарахгүй байна. Иргэд бас бидний тавьж байгаа шаардлагыг хүлээж авч байна. Ийм учраас одоо хамтраад бид нартай одоо энэ сумын онцгой комисс шуурхай штаб иргэд та бүдгийн оролцоон дээр тулгуурлаж одоо бид энэ одоо хүчлийг дахиж одоо сумдаа нэмэхгүй байх. Энэ урьдчилан сэргийлэх арга хэмжээг сайн зохион байгуулах, ийм ажлыг одоо зохион байгуулж хурдан одоо энэ хөл хориг одоо гарах ийм арга хэмжээ одоо манай сумаас зохион байгуулж байгаа. Энэ ажилд одоо иргэд та бүдийг бас хамтран ажиллаж хамтран оролцсон гэдэгт итгэлтэй байна. Ингээд одоо та анхаарал тавьсанд баярлалаа. Тэгэхээр нийт тариалангийн нийт ард иргэдэд бидний шаардлагыг биелүүлж байгаад нь баярлалаа. Мөн хамтран ажиллаж байгаа төрийн бүх албан хаагчдаа чин сэтгэлээсээ талархаж байгаагаа илэрхийлээ. Энэхүү халдвар төвшний хумихыг бид хамтдаа давнаа гэж хэлээд ингээд өнөөдрийн мэдээллийг өндөрлж байна. Та бүхэндээ баярлалаа.